За өнөөдөр яах чинь жоогийн? За сайхан манны 5 сул дотор хэрэгтнээр оолж иднэ. Юу юу байна? Илэг уушиг зүрх бөөр гургалда. Одоо ирээн гэсэн аа сайхан цусаа шахчихна. Энэ хотод нь байна. Хотод руу цусаа шахчихна. Манны 5 сул дээр өхрийн гургалда болгож иднэ. Сайхан шттэ. За тэгээ өхрийн сайхан цагаан гүцээ. Одоо сайхан цусандаа гурил нэмж хийгээд давсаа хийцсэн. Цонгин гэрчиж хийгээд ногоогоо айлгаа, цонгино айлгаа. Нэг нь очоо ойлаад ах шиг байна. Цонгио ойлуулаад ах шиг. Амар ах. Ошиг урд чаннаар тааш. Цаанаас ах гургалтай гэж. Энийг үсэр чинь сухуулж яах гэж. Заасаа хатаад байна. Мэн харсан баячхан дээр бид гурвалж байна. Тогоон дотор агруул сайн байд юм гэсэн шүү дээ. Асаа. Бутага.
За ингээд бид урдаа сайхан боллоороо. Тусаа сахилахснаа. Ойлгож ирсэн. За хаалгач. Цэстэй болсон. Ч хаалгач. Зах томор гэсэн да ойр ойр хилдэг гэдэг шүү дээ. Монголчууд заяа малан гаргаад махан идүүлж идгээс уулдаар энэ гид сутар гэдэг сайхан таван цулын хоолыг сайхан иддэг байгаа. Таван цул гэдэг бол юу вэ? Тэр чигээр амин дэмнэл гэсэн үг хоёроо. Манай хоёр жинжил их сайн байгаа. За наач хоёр маань. Сайхан багч. Сайхан л байна. Янзын. Гүцэл сайхан байна. Начин дян зэм гэдэг хаа. Аа. Заагаан бодод төсөл болсон байгаа хөөе. Тэгвэл сүрэн үздэг аа. Хөнийг эцэддэг сайхан биш үү те.
Тэг. Хүн дэс мөр таа. Оо ам тасархаа штэ. Ам тас хоштэ. Тийм ээ. Өсч гарч гарч байна. Тэгэхээр нэг хол гэж. За. Гой. Тэг. Өнөөдөр чи их сайн өдөр юм яа сте. Аа нэг пепс өч та. Аа тэг. Гацч. Заасаа. Өөрөө цахаллаа. За, бид өөрөөсөө сайхан шинэ өнний таван цул мэдэж хамт олсон та бүхэндээ баярлаа. Баярлаа. Заавал. Үс чихраа сайхан багч. Тангаа мэлгэлдээ очих гэж байна. Яа тийм.